75 жилийн түүхтэй Монголын циркийн гол төлөөлөл, ер усын ертөнцийг бэлэглэх дэлхийг төрсөн Монгол алиалагчид уран бүтээлээ үзэгч олондоо хүрэх гэж байна. Монгол усын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Манда Хөргөл. Монгол усын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Баасан Жаргал. Монгол усын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Энх Төр. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Эрэнцэн Дөрж. Дэлхийг төрсөн Монгол алиалагчдын инээд салгдсан нэгдсэн тоглолт Монголын үндэсний цирк 2016 оны 12 дугаар сарын 9, 10, 11-ний өдрүүдэд 14, 19 цагт болно. 1916-17 үнэгүй хөргөлт хийж байна.